Тодлоор би тойрогтой ажиллаад 7 газар нэг 600 гаруй хүнтэй уулзалт хийлээ. Тэгээ иргэд маань бол үндсэн хуулийн талаар бас маш сайн мэдээлэл авсан байна. За ер нь бол бас нэг гарч байгаа шүүмжил бол 3 жилд 3 дахь одоо өөрчлөх гэдэг шүү гэдгийг бас нэлээ ярьж байна. 19 онд нэг өөрчлөсөн, дараа нь нөгөө давхар дээл дээр нэг өөрчлөлт хийчихсэн. Тэгээ одоо ингэж өөрчлөх гэдэг байгаа болохоор энэ чинь 3 гэж ингэж үзэж байна. За ер нь тооны хувьд бол ер нь дэмжиж байгаа хүн бол алгаа. Нэгээр ч нэмсэн л одоо хэрэггүй гэсэн ийм саналыг хэлж байна. За намын жагсаалтыг бас ер нь дэмжихгүй тэгээд гол хардлт бол одоо олон нийт ихтгэл даахгүй нэр хүнд муутай болсон ийм улс төрчд одоо орогнох нэг газар болно гэсэн ийм зүйлийг хэлж байна. За намын жагсаалтаар хэрвээ одоо сонгуулиор хүн гарах юм бол иргэд бол бидний сонгоогүй хүн явж гээ нал их яг тэр л хандлагыг хэлэх юм байна. 2012 оны тойрогкуу 28 гишүүн байсан. Тэд одоо улсын хөгжил ярьж байгаагүй. Та нараас ялгаа байгаагүй. Намуу төлөвшөөд одоо сайжирсан юм тэр үед байхгүй. Тэгэхээр бид бол энэ одоо намын жагсаалт гэдгийг бол маш сайн мэднэ гэсэн ийм зүйлийг бол хэлж байна. За тэгэхэд бид бол одоо иргэдийн сонгогчдын төлөөлөл тэг тангар өргөхтэй болохоор бид юу гэдэг вөхөр ард түмнийхээ элчийн хувьд гэж байгаа. Одоо та бүгд тангараа санаарай. Ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэний ашиг сонирхлыг эрхэмлэн Монгол улсын үндсэн хуулийг дээдлэлд нь сахихаа чин шударгаар тангаргалыг гэж ингэж тангар өргсөн байгаа юм аа. Тийм учраас одоо бас энэ олон түмний элч болж байгаа хүний хувьд бол би одоо тэдний саналыг дагна. Би тэгж угаасаа одоо санал хураалгаад тэгж хэлсэн байгаа. Тийм учраас үндсэн хуулийн өөрчлөлтийг бол миний хувьд бол одоо дэмжих боломжгүй. Яагаад гэвэл би одоо ард түмний төлөөллийн үүрэг гүйцэтгэж байгаа учраас. Тэгэхээр үндсэн хууль гэдэг бол төр иргэний гэрээ. Энэ гэрээгээр хоёр талаасаа өөр хүлээнэ гэж би ингэж ойлгож байна. Гэрээнд өөрчлөлт оруулах юм бол хоёр талаасаа ярих ёстой. Нэг нь дангаараа шийдэж болохгүй. Тийм учраас би одоо гишүүдийн бас гараад байгаа тэр ард нийтийн санал асуулга хийж идэ гэж одоо санал нэг байна. Ингэж шийдэхгүй бол болохгүй юм байлээ. За яг бид ингээд хүчээр шийдлээ гэхэд би сонгуулийн үр дүн ямар байхыг хэлж мэдэхгүй байна. Дараа нь ямар одоо асуудал үүсэхийг хэлж мэдэхгүй байна. Тийм учраас бас энэ дээр анхааралтай хандаарай. Тэр ер нь ард нийтийн санал асуулга асуугаа тэгээд одоо иргэд юу гэж үзэн тэрнийхээ дагуу шийдсэн зөв байх шүү гэдгийг одоо эцэст нь хэлье. Тэгээд ер нь та бүгд бол одоо сонгогчтой болзаад ганц л одоо хөвсгөлийнхэн өөр байсан байх гэж байхгүй шүү дээ. Би бол нийтээрээ иргэд бол тийм байсан болов уу гэж ингэж бодож байна. Тэгээд одоо өргөсөн дангарагтаа үнж агараа гэж гişүүдээ хэлье. Баярлалаа. За доосон гişүүгэл. Хонгагийн боловч толгош.